Европын номер 1 шавар дээврийн хавтан үйлдвэрлэгч Wienerberger компанийн байгалийн гаралтай удаан эдлэгээтэй керамик дээврийн шийдлийг танд санал болгож байна. 1819 онд үүсгэн байгуулагдсан Wienerberger нь 200 гаруй жилийн турш чанар, инновац, найдвартай байдлын бэлэг тэмдэг болсоор ирсэн. Энэхүү баялаг туршлага тасралтгүй хөгжүүлэлтийн үр дүнд керамик нь дэлхийн хамгийн нэр хүндтэй шавар дээврийн брэндүүдийн нэг болсон юм. Өнөөдөр керамик дээврийн хавтанг Европын 6 улсын 32 үйлдвэрт үйлдвэрлэж, жил бүр 450 сая гаруй бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд нийлүүлж байна. Керамик нь зөвхөн дээврийн хавтан биш, харин дээврийн иж бүрэн систем бөгөөд таны барилгын үнэ цэн, өнгө төрх аюулгүй байдлыг олон жилийн турш хамгаалах шийдэл юм. Байгалийн терракота шавраар үйлдвэрлэсэн дээвэр нь барилгад сонгодог бөгөөд дээд зэрэглэлийн өнгө төрхийг бий болгож, үл хөдлөх хөрөнгийн үнэ цэнийг нэмэгдүүлдэг. Керамик дээвэр нь галд шатдаггүй, зэврэхгүй, өнгөө алдахгүй бөгөөд хүчтэй салхи, цас, өндөр нарны хэт ягаан туяанд өндөр тэсвэртэй. Иймээс олон 10 жилийн дараа ч анхны өнгө төрхөө хадгалж чаддаг. Бороо мөндөр салхины үед металл дээвэртэй харьцуулахад дуу чимээг илүү сайн шингээж, гэр бүлийн тав тухыг нэмэгдүүлдэг. Керамик дээврийн урт хугацааны эдлэгээ нь засвар үйлчилгээний зардлыг бууруулж, таны үл хөдлөх хөрөнгийн үнэ цэнийг үе дамжин хадгалах боломжийг бүрдүүлнэ. Металл дээвэр нь практик эдийн засгийн сонголт байж болох ч керамик дээвэр нь архитекторын гоо зүй, тансаг хэрэглээ, урт хугацааны үнэ цэнийг эрхэмлэдэг хэрэглэгчдийн сонголт юм. Европ чанар. Байгалийн гоо зүй. Үе дамжих үнэ цэн.